Энэ бол манай ах. Эхнэр бид хоёр хямралыг яаж хямрахгүйгээр давх харгаа олсон. Танцаг хэрэглээгээ багасгана. Тэгээд гол нь хамгийн хэрэгтэй зүйлээд худалдаж авахар шийдсэн. Жишээ нь компьютер. Компьютертэй болчихвол миний хүү Эйнштейн болохгүй ч гэсэн эрдэмтэй хүн болно. Гэхдээ хаанаас авах вэ гэдэг нь хамгийн чухал. Хаанаас? Компьютерээ зөвхөн IT зоноос лавна. IT зонд компьютер хамгийн хямд үнэтэй, чанартай, бас найдвартай байдаг. Яг одоо бол хямдрал зарласан байгаа. А тийм. Зөндөө олон бэлэг өгч байгаа гинлээ. За, одоо бид гурав IT зон руу явлаа. MCS Electronics-ийн IT зон компьютерийн хөтөлбөр.